гэсэн байна. Тангутын хааны гэр бүлийг нь хамт алах ёстой гэсэн байна. Тэрний зарлиг ёсоор болсон байна. Бас тэрний нэгдсэн Монгол улсыг цаашид мандуулан авч явах ёстой гэсэн гэрээслэж биелдээ олон явсан байна. Killed the Shishia king and his family. His orders were carried out. As were his wishes to keep the empire. If we look at some Жишээ нь Македоны Александр хүүхдүүдээр тэрний эзэн тулс хамт мөхсөн. Тэд эзэн тулсаа авч үлдэж чадаагүй. Бүр Наполеоныг харахад хүртэл тэрнийг амьд байхад хаан тулс нь мөхсөн. Тэгэхээр дэлхийн түгэлдэг агуу их эзэн түрэмгийлэгчдийг харж байхад Чингис хаан тэдний мандаад явдаг. Яагаад гэвэл тэр хамгийн их газар нутгийг эзлээ зогсоогүй. Тэднийг насан эзэн улснаас хойш хаан тулс нь дахиад 150 жил оршин тогтносон байна. Тэрнийг өнгөрснөөс хойш хаан тулс нь харин ч бүр их газар нутгийг эзлэн томорсон. Чингисийн өвгөө тэрний үр ачлаар Багдад болон Унгарт хүртэл цэргийн ажиллагаа явуулж гайхалтай ялд байгуулж байлаа. Өрн зүгтээд Вена хотын захад хүрч байсан байна. Харин дорн зүгт өмнөд сом гүрнийг эзэж бүх хятадыг Монголын иргэшээд авч байжээ. Оросыг эзлэх тулаанч өрнөсөн. 1240 онд монголчууд Киев хотыг эзэллээ. Өвлийн хахиргуултанд олон хотоосгож шатаж мянган хүмүүс үхэж үлдэж байлаа. Ойрол дорнд тэдний хийсэн дайны шарх одоо ч идэлэг байж байна. Чингис хааны хийсэн аян дайныг монголчууд өөрсдөө магтан дуулдаг л да. Харин Монголд эзлэгдэж байсан орнуудад бол энэ талаар өөр зүйл ярьдаг. Чингисийн цэргийн хууль тажиглагдж байсан орнуудад жишээ нь Оросд Чингисийг мянганы шилдэг хүн гэж үздэг. Тэрний эсрэг байр суурьтай байдаг. Хэдэн зуун жилийн дараа Оросууд өшөөг авсан юм. 20-р зууны ихэнх үед Монгол улс зөв толгойд улсын мэдлэг байсан. Тэднийг өрсөлдөгч хятадтайгаа тэмцэх талбар болгон ашиглаж байсан юм. Сталин болон тэрний үе залгамжлагчид Монголыг тусгааруулахад санаа зовж байлаа. Тэм учраас монголчуудын үндэсний жанжин Чингис хаан бол тэдний хувьд аюултайгүй юм. Бас 700 жилийн өмнөх өөрсдийн ялагдал сүйрлээ мартаагүй байжээ. Тиймээс тэд Чингис хааны тухай бүх зүйлийг түүхээс арчиж хайхыг хүссэн байна. Чингис хааныг судалж байсан судлаачдыг Сталиныг үгснээ дараа буюу 1960-аад оноос шийтгэж хорж эхэллээ. Энэ талаар судалгаа хийж байсан олон хүн хэлмэгдэж, хөдөө зөлөгдөж байсан. Бүр хил орчмын алс хязгаартаа нутаг цаагдаг ял авч хүүхдүүд нь сургуулиас хөөгдөн гудамжинд гарч байлаа. Энэ бүхэн Чингис хааны бага насндаа үзсэн зовлон зүсгүүртэй ихэд ижил юм шиг санагдав. Тэр үе тэрний ээж хоёр хүүхэдтэйгээ буурин дээр хаягдаж хоцорсон юм. Өнөөдөр Монголын түүхийг судалдаг монголчуудын оюун санаа нь коммунизмын үзэл нэлээд бөхшин гэсэн байдаг. Харин зарим хүмүүс нь шин нийгэмтэйгээ хөл нийлүүлэн өнгөрснийг мартахаар шийдэн ажилладаг. Энэ хайгуудын багийн гол ач холбогдол нь Монголын түүхийн хамгийн бага судлагдсан, орхигдсон, хаягдсан салбарыг гардан авч судалж шинжилж байгаа явдал юм. Монголд Чингис хаан жил бүрийн наадмаар иргэн ирдэг байна. Энэ бол Улаанбаатарт болдог үндэсний баяр. Гол утга нь дайн тулаанд ялсан цэргүүдийг баяр хөөгтэйгээр угтан авч байгаа ёслол юм. 800 жил энд ялалтын сүр жавхлан тэмдэглэсээр иржээ. Чингисийн чадвар авьяасыг тэд одоо ч хүлэн биш их сар байдаг. Тэр үеийн Монголыг дахин мандуулах хүсдэг хүмүүс ч гэсэн их бий. dig resumes in the summer 2003 оны 100 хайгуулын багийнхан малдалтаа үргэлжлүүлсээр байлаа. Монголын дайчны бүтэн яс олдсноос хойш нэг жил өнгөрсөн бөгөөд тэрний судалгад 13 дугаар зууны үеийн уушруулхан батлагджээ. Энэ нь Чингисийн үеийг гэсэн үг юм. Goes back to the 13th century, the time of Genghis Khan.
Бид энэ булшийг олсондоо их баяртай байгаа. Ягаад гэвэл энэ хувийн газар ямар ч байсан Монголын их гүрний үеийг байсан. Бас энд шашны зан үйл явуулдаг тахил өргөдөг байсан байна. Хамтран ажиллаж байгаа Монголын судлаачид энэ газрыг бол хэн нэгэн жанжны булш бунхан гэдэгт итгэлтэй байгаа. Харин Америкчуудад илүү их баримт нотлохоо хэрэгтэй байна. Энэ жил ямар нэг том зүйл олох даалгавартай ирсэн. Бидний ясыг Америк руу музейд авчих хэрэгтэй байна. Жинхэнэ музейд. Энд бас тэр үед хэрглэж байсан зэр зэвсэг болсон. Энэ бүх зүйлийг Монголоос авч гаргахад юу ч саад болдог. Энэ хэсэгт хэзээ чи юм олдвор олдож байгаа. Археологийн хувьд бол энэ нь гайхалтай олдвор юм. Энэ газраас олдсон зүйлүүд нь бидний хайж байгаа онгоны талаар мэдээлэл өгөхгүй нь тодорхой байлаа. Сүүлдээ булшнууд нь мянган жилийн өмнөх үеийнх болж таарч байсан. Энэ сувг ханан л их өвөрмөц юм. Их л гайхалтай олдворууд. Харин хайгуулын багийн хувьд бол энэ бол Genghis Khan биш. Ямар ч үсэн Genghis Khan биш. Энэ бол булшгийн тодорхой. Харин олон зууны туршид өөр хүмүүсийг энд оршуулж ирсэн бололтой. Бидний гол зорилго бол Чингисийн онгоныг хайх ажил. Ингээд 2003 он ямар ч үр дүнгүй өнгөрлөө. Ямар нэг баримжаа үр дүнгүйгээр түүхийн хамгийн чухал хайгуулын ажил зогсол бүрлээ. Гэсэн чинь талаарх судалгаа шинжилгээ үргэлжилсээр байх болно. 2004 онд Японы судлаачид Чингис хааны бунхан гэжийг олжээ. Тэдний үзэж байгаагаар энэ нь Чингисийн онгоныг олох баримжаа болох юм гэнэ. Түүхийн хамгийн үнэтэй Эдвейдийг агуулсан шалийг тэд олж чадна гэж үү? Мори Кравиц тэднээс өрсөж олно гэдэгтээ итгэлтэй байна. Онгоныг олох нь миний чин хүсэл. Заримдаа би шин зүүдэлдэг. Би өөрөө Чингисийн онгонд орж очиж байна. Coming into the tomb and being warmly greeted. Хүмүүр онгоныг олно гэдэгт итгэлтэй биш. Чингис хааны онгон хаана вэ гэдэг бол тайлагдшгүй онцлог. Энэ онцлогыг тайлбарлахад монголчууд өөрсдөө дургүй байгааг харагдсан. Тэд дэлхийн хагасыг would never find it. Given that they conquered most of Eurasia, I wouldn't put it past their skill that we're not going to find it. Монголын тал хүндий өөрийн гарамгай хөө Чингисийн онгоныг ингэртээ нун халахж байх боллоо. Өнгөрсөн үеийн нууц хэвээрээ л хоцорлоо. Гэсэн чи Чингис хаан түүхэндээ амьд хэвээрээ хоцорлоо. Тэр дэлхийд хамгийн том хүчирхэг улсыг байгуулсан. Ромын эзэнт гүрнээс 2 дахин том газар нутагтай. Гэсэн чи хүмүүс тэрний талаар бага мэдлэгтэй байдаг. Яагаад гэвэл тэрний явуулж байсан аян дан Евразид харьяас хэвсгэл лавчсан. Чингис хааны талаар нэг том буруу ойлголт бол тэрний бүдүүлэг харгис хүн гэж ярьдаг. Үндэ бол тэр хүн түүхэнд хамгийн их бодол ухаантай алсыг хардаг жанжин байсан. But also one of the greatest organizers, one of the greatest planners, and a man with a very deep but clear vision. It came at a pretty high cost. Тэрний нэр хүнд But then again, almost all world conquerors come with that liability. Тэр үе бол түүхийн ээдрээтэй хүнд цаг үе байж. Ер нь дэлхийн агуу хаад жанжнууд тийм л замаар түүхэнд үлдэтгэлтэй. Орчуулсан баяраа дууны найруулагч Отхон Баатар, тайлбарыг уншсан Төмөр бат.